Зууны манлай бүтээн байгуулалт болон сүндрэлсэн 40 жилийн түүхтэй Эрдэнэ төлөврийн хамт олны 2018 оны эхний 9 сарын үйлдвэрлэл эдийн засгийн үзүүлэлт нийгмийн чиглэлээр хийж хэрэгжүүлсэн ажлуудыг танилцуулъя. Эрдэнэ төлөврийн хамт олон 2018 оны эхний 9 сарын байдлаар 27.8 сая тонн хүдэр олборлож төлөвлөгөөгөө 103.1% буюу 845 мянган тонноор давуулан биелүүлээд байна. Харин хүдэр боловсруулалтын төлөвлөгөөгөө 101.8% буюу 416 мянган тонноор давуулан биелүүлж нийт 23.2 сая тонн хүдэр боловсруулжээ. Эрдэнэ төлөврийн хамт олон энэ оны эхний 9 сарын байдлаар үйлдвэрлэлийн төлөвлөгөөний бүхэл үзүүлэлтээ 100-аас 116%-аар давуулан биелүүллээ. Үйлдвэрийн 40 жилийн түүхэнд хүдэрдэгдсэн агуулга хамгийн бага буюу 1495% байхад уурхайчид олборлох хүдрийнхээ шин чанарт тохируулан боловсруулах технологио сайжруулан ажилласнаар түүхэндээ зэсийн металл авалтыг 89.3% хүргэж хамгийн өндөр ашиг орлоготой ажиллалаа. Энэ хугацаанд 400 гаруй тэрбум төгрөгийн ашигтай ажиллаж, улс орон нутгийн төсөвт 561 тэрбум төгрөг төвлөрүүлсэн байна. Энэ нь Эрдэнэ төлөврийн нэг ажилтан 100 сая төгрөгийн баялаг бүтээж, эх орны хөгжилд цэцэглэлтэнд хувь нэмрээ оруулсан гэсэн үг юм а. Эрдэнэ төлөвлөөр хязгаарлагдмал хариуцлагатай компани нь 2018 онд дулааны цахилгаан станцын хүчин чадлаа 48 мегаваттар өргөтгөж, оны эхний 9 сарын байдлаар Монгол улсын эрчим хүчний нэгдсэн системд 200 гаруй сая киловатт цахилгаан эрчим хүч нийлүүллээ. Эрдэнэ төлөвлөөр хэрэглэгчээс үйлдвэрлэгчд шилжиж, эх орны эрчим хүчний системийн тогтвортой, найдвартай байдлыг хангахад онцгой хувь нэмрээ оруулан ажиллаж байна. Бүх нийтээр мод тарих үндэсний өдрөөр Эрдэнэ төлөврийн хамт олон ногоон төгөлд мод тарилаа. Энэ үеэр цех хэлтсийн ажилчдын төлөөлөл, монос үхрийнүд, шинэс зэрэг 400 орчим мод суулгасан байна. Ногоон төгөлд 2013 оноос хойш үйлдвэрийн ажилтнууд нийт 12,000 орчим мод тарьж, усалгаа, хөрс, цэвэрлэгээ, арчилгаа хийн ургуулж байна. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлигаар Эрдэнэ төлөврийн 40 жилийн өв тохиолдуулан Сүхбаатарын одонгоор шагнасан бөгөөд 2013 онд компани 35 жилийн ойн баяр наадмаар хөдөлмөрийн гавьяаны улаан төгийн одонд үйлдвэрлж, уул уурхайн салбарын хос одонд анхны үндэсний компани гэдгээр нь Орхон аймгийн иргэд үйлдвэрийн ажиллагсад Эрдэнэ төлөвлөөр хөгжлийн төвчөө баяр наадмаа өргөн дэлгэр зохион байгуулсан юм а. Мөн Эрдэнэ төлөврийг барьж байгуулах бүтээн байгуулалтын ажлын шавыг тавилцаж, өнөөх хүртэл хамтран ажилласан мэрэгжилтнүүдийн хөдөлмөр зүтгэлийг үнэлж, хүндэтгэл үзүүлэх ёслолын үйл ажиллагааг Оросын албаны улсын нийслэл Москва хотноо зохион байгууллаа. Монгол улсын геолог, уул уурхайн салбарын хөгжилд 40 жилийн түүхийг дархалсан Эрдэнэ төлөвлөрт ажиллаж байсан үе үеийн ажилчид удирдлагуудад хүндэтгэл үзүүлж, нийслэлийн иргэдэд зориулсан Улаанбаатар хотноо Эрдэнэ төлөвлөрийн түүхэн замнал өнөөдрийн амжилт, ирээдүйн зорилгоо танилцуулж, соёлын өдрүүдийг зохион байгууллаа. Уурхайчдын амжилт үргэлжилсээр.